За урд урдныхаа ажлууд дээр жил бүрийнхээ ажлыг дүгнээд тэгээд дараа дараагийнхаа жилийн ажлыг сайжруулах тал дээр би асуусан тэрэн дээр хариулсангүй. За хоёрдугаарт энэ хүүхдийн мөнгийг яг яаж олох гэж байгаа юм бэ? Төрүн жаргалмаа гэж асууж ирсэн. Тэгэхээр шаардлагатай бол судалгаа гэдэг. Энд чинь шаардлагатай ш, хамгийн шаардлагатай ажил байгаа. Засгийн газраас хэрэгжүүлсэн маш одоо үр дүнтэй нэг ийм төсөл хүүхд болгонд 100 сая төгрөг. Тэгэхээр энийг одоо танах одоо болтол судалгаагаа ч хийлгээгүй байх. Тэг хүмүүсээ яаж ангилж ин хүүхдийн мөнгийг өгөх гэж байна? Чинээлэг айл гэж юу гэж хэлэх гэж? Чинээлэг бус айл гэж хэний хэлээд байгаа? Энэ судалгаа ч одоо болтол төсвийн хууль хилцэх жахад гараагүй байх гэдэг бол хангалтгүй байна. За хоёрдугаард тэр хөдөө орон нутагт хүнс тариалах тал дээр энэ жил одоо яг юу хийх юм бэ? Залуучууд ногоогоо тариад хөдөө газар амьдрах боломжтой бол амьдрмаар байна. Харин яаж гэдгээ мэдэхгүй байна. Энэ дээр нь та нар яг яаж туслах вэ? За жил бүрийн энэ хөлмөрлөлтийг дэмжих энэ хөлбөрүүдийн үнэлгээ бол шин шинжилгээ үнэлгээ аудитын төвшөнд бол хийгдэг. Тэрнээс гадна 2020 онд бид яг энэ хөлбөрүүдийг тухайлсан байдлаар одоо судалгаа хийж үнэлж тэгээ энэ хөлбөрүүдийг яаж оновчлох вэ гэдэг ийм шийдвэрүүд гарсан. Энийн үр дүнд бол 22 онд бол 7 хөтөлбөр 30 ийм 7 арга хэмжээ ингээд шинэ тодорхойлсон юм байна. Цаашдаа ч гэсэн яг энэ байдлаар одоо хийгдэнэ. Тэрнээс гадна үнэлгээг бол бас оролцогч талууд буюу ажиллагч нараар өөрсдөр нь бас давхар одоо үнэлүүлэхээр ажиллагчдын төлөөлөл болсон байгууллагаар үнэлүүлэхээр одоо ийм одоо зохион байгуулалт хийж байгаа. Үнсгийн зөвлөр бол бид маань одоо мэдээлэл танилцуулаад явахаар одоо байгаа гэдэг лээ. Хүүхдийн мөнгөтэй холбоотой зүйлдер би нөгөө аргачлал бэлэн болсон гэдэг хэлж байгаа юм. Хуучнаар айлхын өрх болгоноор ороод авах шаардлагаар захиргааны мэдээлэлээ бүрэн тулгуурлаад бид энийг үнэлэх боломжтой болчихсон учраас би саяйлсан. Одоо бид энийгээр бол захиргааны мэдээллийг бол төрийн байгууллагуудаас бүрэн аваад одоо энийг үнэлэх боломжтой гэж үзэж байгаа. Гэхдээ шаардлагатай гэдэг нь зарим өрхүүд бол эрхийг нээж байгаа юм. Би өөрийгөө үнэлүүлмээр байна гэдэг одоо эрхийг заавал нэг өстөө энэ бол нөгөө хүний эрхийн болон тэрнээс гадна өрхийн өөрийнх нь одоо хүсэл сонирхолтой холбоотой байрлалыг нээх бол буцаад энэ бол төршил болно гэдэг үгнээс хэж байгаа юм. Бид төлөв гаргачихсан байгаа. Энэ төлөвлөгөөний дагуу бол үндсэндээ 2 сарын дотор бүрэн одоо бүх өрхүүдэд үнэлэх юм боломжтой. Үндсэн статистикийн ороотой бид хамтраад 3 одоо хуулиар гаргачихсан байгаа. Үндсэн статистикийн ороол энэ дээр бол маш сайн ажиллаж байгаа. Өөрөст нь өрхийн нийгмийн эдийн засгийн мэдээллийн сан байж байгаа. Бусад төрийн захиргааны байгууллагуудаас буюу одоо баг 8 байгууллагаас бид 30 гаруй одоо мэдээллийг аваад ингээд үнэлгээ хийх боломжтой гэсэн зүйл бий. Аргачлалыг бид бас сурсан байгаа. Харгалцыг одоо 400 өрхтөөр тулсан харгалцал харьцангуй одоо шинэ алдаа бол багтаа юм байна. Алдаа бол баг гарахгүй мэн гэсэн ийм одоо үр дүн болсон байгаа. Нутагт хүнс ногоо тариалахад ямар дэмжлэг үзүүлж байна вэ гэж. Тэгэхээр бид нар өмнө нь хөдөлмөр хөдөлгөөг дэмжих сангаас хөдөө орон нутагт Улаанбаатар хотын хэмжээнд хүнс ногоо тариалахад зориулж мөнгөн дэмжлэг үзүүлдэг байсан. Энэ ажил бол 18 оноос хойш л зогссон. Яагаад зогсоосон гэхээр бид нар аймаг бүх аймагуудад за Улаанбаатар хотын хэмжээнд нэгдсэн байдлаар энэ газар ногоо тариалахад чиглэсэн ийм материалын бааз суурийг бол бий болгож өгсөн. Энэ дээр аймаг орон нутаг өөрсдийнхөө санаачлагаар өөрсдөө төсөвтөө багтаагаад тодорхой үйл ажиллагаагаа одоо зохион байгуулж үргэлжлүүлээд аваад явах хэрэгтэй гэдэг ийм зарчмын үндсэн дээр бид нар 19 оноос эхлээд энэ хүнс ногоо тариалах чиглэлийн ажлуудыг бол хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас тийм урсгал зардал маягийн зардлууд өгдөг байсан ажлуудаа зогсоосон байгаа. За нийслэлийн хэмжээнд гэхэд 100 га талбайтай одоо сонгино айрхан дүүрэгт ийм том одоо тариа ногоо тариалах газрыг бол байгуулсан. Энэ дээр бол жил болгон одоо 100 гаруй хүмүүсийг 200 орчим хүмүүсийг бүлгийн зохион байгуулалтаар одоо тариа ногоо тариалах, дараа нь энэ бүх одоо ургацаа хурааж аваад өөрсдөө хэрвээ зарж борлуулах бол үзэсгэлэн ярамгийн зохион байгуулалтдаг өөрсдөө хэрэглэх бол одоо өөрсдөө авдаг ийм чиглэлээр бид нар зохион байгуулдаг байсан. Одоо энэ ажлуудыг орон нутгийн захиргааны байгууллага өөрсдөө хариуцаад аваад явах хэрэгтэй гэдэг байдлаар орхисон. Аймаг болгон дээр бас ийм одоо хүлэмж одоо услагааны одоо системтэй хашаа хороо атгсан ийм зөвлөдүүдийг барьж байгуулсан байгаа. За энэ оны тухайд бид нар төсвийн санал дээр бас төсөв 2023 оны хөдөлмөрлөлтийг дэмжих сангийн төсвийнхөө төлөвлөлтийг хийх үеэрээ аймаг орон нутгуудаас яг юу хийх үү гэдэг саналуудыг нь тодруулж асуусан. За бас өмнө гарсан асуултуудтай холбогдуулаад би нэг нэмэлт маягаар хэлэхэд
Тэр төсвийг бид нар тооцоолохдоо одоо яг энэ төсвийн хөрөнгө энэ хөдөлмөрлөлтийн дэмжих сангийн хөрөнгийг яг үр дүнд хүрсэн ийм чиглэлээр зарцуулахыг бид нар яг хичээж ажиллаж байгаа. За аудитын төгөлд маань ч гэсэн ингэж гарсан. Бид нар энэ асуудлыг бол одоо мэдж байгаа юм биш. Өмнө нь ч гэсэн бид нар өөрсдөө дүгнээд энэ дээр анхаарад ажиллаж байгаа. 21 оны төсвийн төлөвлөлтийг хийхдээ бид нар доктортой өвчлөлийн зорилтод суурилсан ийм байдлаар одоо Европын холбооны санхүүжилттэй төслийнхөө дэмжлэгтэйгээр төсвийн төлөвлөлтөө хийсэн. Дээрээс нь гендерийн мэдрэмжтэй төсвийн төлөвлөлт хийсэн. За энэ оны төсөв буюу одоо ирэх оны төсөвөө бид нар төлөвлөлтөө бас ийм одоо доктортой хөгжлийн зорилт гендерийн мэдрэмжтэйгээр төлөвлөсөн. Дээрээс нь бид нар бүх аймагуудаас сургалтын арга хэмжээнд одоо 100 хүн хамруулсан гэхэд эндээс хэдэн хүн ажилттай болох уу гэдэг бүх тоог нь авч ийж энэ төсөвөө төлөвлөсөн. За энэ тоо төсөв наривчилж ингэж авах явцад таны сая дурдсан энэ ногоо тарихтай холбоотой асуудлыг бас 2-3 аймаг санал ирүүлсэн байсан. Тэгээ бид нар энийг бол нөгөө төрүүний хэлсэн байр суураараа та бүхэн орон нутгийнхаа өөрийн одоо чадвархаар цааш нь үргэлжлүүлээд яваа гэдэг ийм асуудлыг бол тавьчихсан байгаа. Тэгэхдээ энэ дээр бол бас бид нар эргэж хараад бас ингээд зохион байгуулалтын ажлууд хийх боломжтой гэж үзэж байна. За баярлалаа.